За өнөөдрийн номлол сургаалын үгээс өмнө танарт хэд хэдэн би нэг зарын шинжтэй юм хэлчихмээр байна. Бас мэдээллийн шинжтэй. За өнгөрсөн 7 хоног бид нар нэгдсэн чуулган хийгээд нэгдсэн чуулган дээр бид нар бас амлалтын өргөл авсан байгаа. Хаанчл өргөө цааш нь үргэлжлүүлж барихын тулд тийм үү. Тэгээ бидэнд ерөнхийдөө хэрэгтэй байгаа мөнгө бол ойролцоогоор 5 тэрбум төгрөг байгаа. Энийг барьж дуусгахын тулд. Бид нар яг эхлүүлэхийн тулд 1 тэрбум төгрөгийн хэрэгцээ байгаа. 1 тэрбум төгрөгтэй бол барилгын компани маань энэ ажлыг эхлүүлж болно гэсэн байна. Тэгээд бид нар энэ дээр залбирч байна. Тэгээд эзэн найдаж байгаа. Тэгээд өнгөрсөн 7 хоногт бид нар бүтэн өдөр амлалтын өргөл авсан. Тэгээд амлалтын өргөл гэдгийг та нар утгаа ойлгож байгаа юм уу? Бид нар амлаж байгаа л гэсэн үг байна. За энэ ирэх сарын туршид юм уу? 6 сарын туршид эсвэл 3 сарын туршид би энэ хэмжээний мөнгийг өргөнө. Бид нар ерөнхийдөө энэ төсөл маань 2 жил үргэлжлээд 26 оны 11 сар 10 сар 11 сар үед ашиглалтанд ороосоо гэж найдаж байгаа. Тэгээд залбирж байгаа. Тэрээс өнө жил ингээд дуусгах гээд ингээд зүтгээд байгаа юм байна. Бид нар залбирж байгаа тийм үү? Тэгэхээр амлалтын өргөл нийтдээ 460 сая орчим төгрөгийн амлалт өгсөн байна хүмүүс тийм. Бид нар ямар ч гэсэн энэ жилдээ 460 сая төгрөгийг босгоё гэсэн байгаа. Халелуя. Бүгд эзэн талархах юм уу? Амен. Тэгээд бид нарт өөрсөнд байгаа одоо өндөр хүртэл орж ирсэн мөнгө тэгээд энийг нийлэхээр нэг ойролцоогоор нэг 700 орчим сая төгрөгийн амлалтыг бид нар бас өргөлийг харж байгаа гэсэн. Гэхдээ бид нар яг энэ амлалтын өргөл маань яг бодитоор хэрэгжих гэдэг бол их чухал юм байна. Бид нар бас олон жилийн өмнө 20 гаруй жилийн өмнө яг энэ одоо яг энэ барилгыг энэ байшинг авахд бас амлалтын өргөл итгэгчнээс авч ирсэн байгаа. Ерөнхийдөө ойролцоогоор нэг 5% амлсан амлалтын нэг 5% байна уу? 5 болов 10% ч илүү энэ хэмжээнд тэр амлалт нь биелж исэн байна. Тэгэхээр энэ болохоо өнгөрсөн 20 хэдэн жилийн өмнөх үе байсан байна. Одоо тэгээд энэ 20 гаруй жилийн дараа энэ амлалт маань бас хэр хэмжээнд биелэх вэ гэдэг бид нар бас эзний өмнө залбирцгаая. Хүн бүхэн энэ зүгээр ийм биш үү? Амлалтын өргөл гэдэг бол тоглоом биш юм байна. Юу итгэлээрээ биччихье. Бурхан яаж миний амьдралд ажиллахыг харъя. Ингэж Бурханыг сордог юм ерөөсөө биш байхгүй. Залбираад өөрийнхөө бодод нөхцөл байдлаа яриад гэр бүлтэйгээ ярилцаад эхнэр нөхөрч байдаг бол ярилцаад ингээд хамт нэг санаан дээр буугаад за тэгвэл энийг сая төгрөгийг ч гэдэм үү 2 сая төгрөгийг ч юм уу 20 сая төгрөгийг 12 сарын туршид 6 сарын туршид ингэж бүрдүүлж өргөё. Энэ би зориулъя гэж энэ золиос гаргаж байгаа зүйлийн тухай ярьж байгаа. Тэрнээс за юу ч гэсэн биччихье. Эзэн минь та надад тоо бичүүлээрэ. Хөх гинт хоёрын тоо бичсэн бэ. Ард нь хэдэнтэг бичиж харъя. Эзэн минь та бичвэл ерөөсөө ийм мэдрэлгүй ажил биш шүү заяа. Энэ бол мэдрэлтэй ажил байхгүй юу? Санаатаагаар зоригтой бичиж байгаа шүү заяа. Тэгэхээр ингээд зарим хүмүүс маань болохоор итгэлээрээ гэдэг ингээд маш өндөр тоо тавьчихдаг. Итгэлээрээ юм чинь. Өөрийнхөө итгэлийг шалгая. Итгэлээ том болгоё гэдэг ингээд. Ерөөсөө тэр талаас харахаас илүү бодиттой нөхцөл байдлаа хараад тэгээ мэдээж залбираад тэгээд бас ариун сүнс таны дотор хэлж байгаа, сануулж байгаа зүйлийг буулгаад ингээд явна гэдэг үл их чухал юм ба. Тэгээд үүнийхэн л өргөжлүүлэн залбирах, бас өргөжлүүлэн хөдөлмөрч тэгээ бид нэр бүгдээрээ эзний үнэхээр нэг үсэл эзний таалал мөн байхаа бас бүгд 26-ны 10 сард шинэ барилгадаа мянгуулаа цуглаад эзнийг алдаршуулъя. Амен. Амен. Халелуя. За бүгд өнөөдрийн үгийн цаг руу анхаарлаа хандуулъя. Өнөөдрийн би та бүхэндээ хуваалцахаар бэлдсэн номлын сэдв бол Бурханд бидний зүрх сэтгэлийн үнэнч байдал чухал юм аа. Зүрх сэтгэлийн үнэнч байдал. Иремья номын 7 дугаар бүлгийн 1-ээс 15 дугаар хэсгээс би уншиж та бүхэнд хуваалцах чинь. Иремья номын 7 дугаар бүлгийн 1-ээс 15. За магадгүй та нарын зарим чинь бодож болох юм. Пастор эх 7 хоног амьсны баяр болох гэдэг. Тэгэхээр энэ Иремья яг ямар холбоотой юм бэ гэж. За эх бүтэн цайд амьсны баяр болно. Эх 7 хоногийн туршид өглөө болгон бид нар Иерусалимд эзэн Есүс Христийн яг тэр загалмаад цовдлогдох тэр өмнөх 7 хоногт юу болсон талаар бид нар өглөө бүр суралцаад хамт залбирна. Эх 7 хоног бол их чухал 7 хоног. Тэгээд бид нар Баасан гаригийн орой, Ивэлт Баасан гариг гэсэн энэ цуглаанаа хийж, эзний зог хамтдаа барьж, эзнийг бидний төлөө ирснийг дахин дурсан санах тэр цаг байгаа. Бүтэн сөөдөр нь болохоор эзэн амилсан гэдгийг тунхагласан тэр гайхалтай цаг байна гэсэн. За үүнийг угтаж өнөөдөр би энэ номлыг хэлж болцсон та бүхэн зориулж. Яагаад гэвэл бидний зүрх сэтгэл бэлэн байна. Бид нар амьсан тэр Есүс Христийн итгэсэн итгэл маань үндэ бидний
зүрх сэтгэлд яг тэр итгэл байгаа юу? Биних гаднах мөргөл, гаднах ёслол, үйл ажиллагаанд илүү анхаарад байна уу? Эсвэл бид нар яг зүрх сэтгэлээрээ амилсан эзнийг бид нар тунхаглах гээд байна уу? Бурхан биднээс яг юу хүсдэг юм бэ? Та нар санаж байгаа бол 1-р Самуэль номын 15 дугаар бүлэг дээр их сонирхолтой хэсэг гардаг байгаа. Саул хаан Бурханы үгийг зөрчсөн тухай байгаа. Тэгэд 1-р Самуэлийн 15 дугаар бүлгийн 22-оос 23 дээр ингэж хэлсэн байна. Самуэль, иш үзүүлэг Самуэль хэлж байна. Саул хаан эсний дуу хоолойг дуулууртай дагах нь шатаал дахил ба бусад дахлуудаас илүүгээр эзнийг баярлуулах босов гэсэн. Хичнээх өргөл мөнгө өргөөд, хичнээх тогтмол олон жилийн турш цуглаанд хамрагдаад, гэхдээ энэ бүх зүйл маань Бурханы өмнө дуулуургүй явах юм бол өндөө энэ ямар ч үн цэнгүй маа гэдэг хэлээд байгаа. Тэгээд цааш нь өргөжлүүлж ингэж хэлсэн байна. Харагтун дуулууртай дагах нь дахлаас илүү, анхааран үзэх нь хуцын өөхнөөс илүү, тэрсэл нь мэрэг төлгөний адил нүгэл бөгөөд, гүжүүдлэх нь ёс бус агаад шүтэн мөргөх адил билээ. Чи эзний үгийг үл хэрэгссэн тул эзэн бас чамайг үл хэрэгсэж чи хаан байхаа боллоо гэсэн. Маш хатуу хэлсэн байгаа нэг. Чи Бурханы үгэнд дуулуургүй хандсан учраас эзэн чиний хаан судлыг зогсоож байна гэсэн. Нурааж гэсэн. Хаан судлаас чамайг холдууллаа гэсэн. Их мэдлээс. Энэ бүх босог үйл явдлын хамгийн гол санаа юу вэ гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Энэ нөхөр хүн ямар нэгэн зүйл хийгээд байсан учраас, угаасаа хийдэг учраас хийдэг байх гэдэг нь зөв биш юм. Яагаад энийг хийж байгаа юм бэ гэдэг ойлгох хэрэгтэй. Үргэлж ялангуяа бид нар сүнслэг зүйлийн тухай ярьж байгаа бол, бид нар нэм гарагийн цуглаанд ирж байгаа бол, бид нар хэн нэгний төлөө залбирж байгаа бол, бид нар сайн мэдээг ярьж байгаа бол, энийг яагаад яриад байгаа юм бэ? Бид нар өргөл өргөж байгаа бол яагаад өргөж байгаа гэдгийг бид нар үргэлж өөрийнхөө зүрх сэтгэл дахин сануулж явах хэрэгтэй. Өөртөө үргэлж мэдүүлж явах хэрэгтэй. Бид нар зарим зүйлийг ингээд баян хийсээр хагаад бидний зүгээр тогтмол хийдэг юм болцсон байдаг. Зүгээр л хийдэг. Хөгжидгүү, өсдгүү, өөрчлөгддгүү зүгээр хийдэг. Тэгэхээр эзэн биднээс яг юу хүсдэг юм бэ? Дуулууртай байх нь зүрх сэтгэлийн дуулууртай байхыг эзэн биднээс хүсэж байгаа. Дуулууртай байх нь зүрх сэтгэлийн хандлагаас төрдөг. Тэгэхээр таны дотор ямар хандлага нь тэр чинь л ил болно гэсэн. Та өөрийгөө хичнээн сайн хүн гэж ярьсан ч таны үйлдэж байгаа үйлдэл, таны хийж байгаа зүйл маань үндэ яг таны хүсэж байгаа тэр зөв хандлагаас чинь төрж гэнэ үү? Эсвэл өөр үү? Бусдад таалагдахын тулд юм уу? Эсвэл бусдаас өш хонзоо авахын тулд юм уу? Эсвэл бусдаар хүндлэгдэхийн тулд юм уу? Тэг яг ямар зорилготой хийж байгаа вэ? Тэгэхээр эндээс хэдүүлээ өнөөдрийн яг энэ 7 дугаар бүлгийн 1-ээс 15 дугаар ишлээс 4 чухал зүйлийг бид нар харах болно. Бид нар амьсны баяртаа өөрийнхөө зүрх сэтгэлийг бэлтгэхийн тулд Бурханы үгийг сонсцгоё. Амьсан Есүс Христийг тунхаглахын тулд бидний зүрх сэтгэлд яг тэр амьсан амьд найдвар байна уу? Эсвэл бид нар зөвхөн гаднах зүйлд бид нар зан үйл эсвэл өөрсдийнхөө хийж сурсан амьдралын тэр хэв загвартаа бид нар баригдсаар байна уу? Иремья 7-гийн 1-ээс 4 дээр ингэж хэлсэн байгаа хамгийн эхлээд. Иремьяд эзнээс ирж айлцсан үг. Эзэнний үг Иремья иш үзүүлэгч хэлсэн байна. За та нарт би Иремьягийн талаар товчхон танилцуул. Иремья манай эртний өмнөх 7 дугаар 100, тэгээ 6 дугаар 100-ны их үед амьдарч ирсэн юм ба. Иремьягаар дамжуулж эзний хэлсэн үг гэхээр Израильчууд тэрвээ та нар Бурханы өмнө дуулуургүй яваад л байх юм бол эзний шийтгэлээр ин шүү гэдэг үгийн энийг тунхагласан баг. Яг үүний дагуу болсон Иремьягийн яг нүдний өмнө Иремья тунхаглаа л Израильчуудад. Бурханы үгэнд дуулууртай байгаа чи. Бурханы үгийг сонсооч. Зүрх сэтгэлээ шалгаарай. Зүгээр нэг тэм сүмд явдаг битгий байгаарай. Зүгээр нэг ёс заншилд баригдсан хүн битгий байгаарай. Бурханы үгийг бүрэн зүрх сэтгэлээрээ дагаач гэдэл Иремья тунхаглаад байсан. Хүмүүс сонсоогүй. Яг Иремьягийн нүдний өмнө тэр тухайн үеийн нэг Вавилоны эзэнт гүрэн босож те Небухаднецар хамха тухай тэр Израилийг эзэлж Израилаас 40 мянган хүнийг авч цөлөгт явуулдаг. Дараа нь мэдээж тэр цөлгөөс хүмүүс буцаж ирээд одоо Иерусалимыг сэргээсэн босгосон гайхалтай үйл явдал болдог л доо. Гэхдээ анхааруулж ирсэн. Тэмчээс Иремьяг өнөөдөр бид нар Иремьягийн тухай Иремьягийн иш үзүүлэгч Иремьягийн үгнээс хамт сурч байна. Түүгээр дамжиж Бурханы хэлсэн үг. Тэгэхээр ерөнхийн
зураглаа ойлгоч Иремягаар дамжуулж бурхан юу хэлхийг хүсэн Израильчуудад анхааруулж ирсэн. Бурханы үгийг сонсохгүй бол димээ юм болно шүү гэдгийг хэлж ирсэн. Зүгээр сонсох биш. Бурханы үгийг дуулууртай даахгүй байх нь та нарын амьдралд хохиролтой шүү гэдгийг Иремя Израильчуудад хой зааж ирсэн байна. За тэгээд Иремяд эзний үг ирээд ингэж хэлсэн байна. Эзний өргөөний хаалганы дэрэг чи зогсож эзэнд мөрөгхөөр энэ хаалгаар орж ирэгч Евдагийнхан бүгд эзний үгийг сонсцгоо гэд тэнд энэ үгийг тунхаглав гэсэн. Израилийн бурхан төг түмдийн эзэн ингэж айлдаж байна. Өөрсдийн зам болон үүсээ залруул. Тэгээд би та нарыг энэ газарт оршин суулгах болно. Энэ бол эзний сүм гих хуурамч өвөнд бүү итгэе гэсэн. За энд их хэд хэдэн чухал зүйлийн тухай өгүүлж байгаа. Нэгдүгээрт Иремяд юу гэж хэлсэн гэхээр эзний өргөөний өмнө зогсоод гудамжаар явж байгаа. Эзний өргөөнд орж ирж байгаа. Тэргээр алхаж явж байгаа хүн бүрт Бурханы үгийг яриа гэсэн. Ямар үгийг яриа гэсэн бэ гэхээр ингэж хэлсэн. Эзэн мөрөхөр өөрсдийн зам болон үүсээ залруул гэж хэлж байгаа. Өөрсдийн зам мөрөө залруул. Өөрсдийн амьдралын хэм маягийг хараач гэсэн. Тэгээд энэ дараагийн нэг чухал юм гэхээр энэ бол эзний сүм гэсэн хуурамч үгэнд бүү итгээрэй гэсэн. Энэ ягаад хуурамч? Тэр эзний сүм мөн. Гэхдээ энэ ягаад хуурамч үг болсон бэ гэхээр тэд нар эзний сүмд итгэсэн хэрнээ тэд өөрийнхөө амьдралын хэм маягийг өөрчлөөгүй гэсэн. Нэгснэ Бурханы сүмд очих юм бол тэд нар өөрсдөө зөвтгөгдөнө гэж бодож байсан. Тэд нар буруу амьдралаар амьдраад гэхдээ Бурханы сүмд очиод өөрсдөө цэвэр хүн болно гэж найдаж байсан. Үүнийг буруу шааж хэлсэн баг. Буруутгач. Үгүй юм аа. Та нар өөрсдийнхөө замаар явчаад тэгээ Бурханы сүмд хурж ирэнгүүтээ өөрсдөө нэг цэвэрхэн хүний дүрд орно гэж бодож байна. No. Харин өөрсдөө зам мөрийг хараа гэсэн. Хаалганы дэрэг чи зогсоод тунхаглаарай гэсэн. Энэ бол маш том үүрэг. Гудамжаар алхан өнгөрч буй тэр дугуун сүм рүү орж байгаа хүмүүс гандаж Бурханы үгийг тунхаглах. Энэ заримдаа магадгүй үр дүнгүй мэт санагдж байна. Ягаад гэвэл тэргээр мянган хүмүүс гарч орж байгаа. Яг хичнээн хүнээс сонсож үнэхээр тэдний зүрх сэтгэлээ эзний өмнө өөрчилж, зүрх сэтгэлээ эзний өмнө нээж Бурханд итгэсэн итгэл дотор нээрээ би өөрийнхөө амьдралыг харах ёстой юм байна гэж хичнээн харсан бол. Хичнээн хүн сонссон бол, харин хичнээн нь анхаарсан бол. Ард түмэн зөвхөн сүмд очиж тэндээс зан үйл ёслол хийх нь хангалттай гэж тухайд үзчихсэн. Тэгсэндээ би яаж амьдрсан яах вэ? Би зөвхөн сүмд очиод сүм тэр дахилж заасны дагуу зан үйлээ ёслоо хийчих юм бол тэгэл болчихно гэж бодож байсан. Тухайн үед Бурхан үнийг эсэргүүцсэн баг. Та нар сүм дотор орж ирээд ямар ч зан үйл хийж болно. Сүм дотор ирээ гоё мацаггаар залбирч болно. Сүм дотор хурж ирээд биеиндээ I love you гэж хэлж болно. Янз бүр хэлж болно. Гэтэ сүмээс гараад амьдрал чинь ямар байгаа вэ? Юу хийж амьдарч байгаа вэ? Хинтээ нөхөрлж байгаа вэ? Хэрхэн амьдарч байгаа вэ? Өнөөдөр бид ч гэсэн сүмд явж Библи уншдаг боловч зүрх сэтгэл маань Бурханд үнэнч байна уу? Бидний зүрх сэтгэл Бурханд үнэнч байна. Бид нар зүгээр л сүмд явдаг хүмүүс үү? Зүгээр л бүтэн сөдөр сүмд ирчих юм бол болчихоо. За энэ бүтэн сөдөр сүмдээ явъя. Яасан? Эх 7 хоног визэнд орно. Эх 7 хоног визэнд орно. Сүмдээ явъя. Ер нь сүмдээ очино. Ер нь пастораараа залбируулна. Яасан? Зээл хөөцөлж байгаа. Яасан гэнэ? Зээл хөөцөлж байгаа. Амьдралаа сайжруулмаар бизнес хиймээр байна. Сүмдээ явна. Нэгсээ бид нар тодорхой нэгэн зан үйлийг, тодорхой нэгэн соёлыг дагаад ах юм бол сүнслэг соёл гэж би ярьж л да. Итгэл үнэмшлийн соёлыг дагаад ах юм бол сүмдөө очиод өргөлөө өргөд байх юм бол Бурхан надад сайн хандаад миний хүсэж байгаа зүйл болгоныг биелүүлж өгнө гэсэн. Нэгсэндээ би яагаад сүмд очиод байгаа? Би яагаад үг сонсоод байгаа? Би яагаад өргөл өргөд байгаа гэдэг нь утга учир зөвхөн өөрийнхөө төлөө болж өөрчлөгдөж байгаа. Би өрөөгдөхийн тулд, би сайхан амьдрахын тулд, миний виз гарахын тулд, миний бизнес бүтэлтэй байхын тулд нэг талаараа харахад энэ яг итгэл байгаа юм шиг харагдаж байгаа. Нэрээд яагаад болохгүй гэж? Яагаад Бурханд итгээд байгаа чинь хүн очиод нэрээ яагаад эвээгтгэн төлөө сүмд явж болохгүй гэж? Нэг талаараа тэгж харах зөвдөхмөр юм шиг. Нөгөө талаараа нь Бурханы хэлээд байгаа зүйл нь юу гэж? Чи миний үгэнд дуулууртай байна уу? Чи миний үгэнд дуулууртай байна уу?
Тэмчээс ан нөхд өнөөдөр бид ч гэсэн сүмд явж байна. Библи уншдаг бол зүрх сэтгэл маань Бурханд үнэнч байна уу? Машин дотор загалмаатай хүмүүс бол гараар ирэхгүй. Машиндаа загалмаатай хүмүүс. За, хэдэн хүн байна? За, ямарсан хүмүүс байна шүү. Гэртээ загалмаатай хүмүүс байна уу? Гараар ирэхгүй. За, гэртээ. За, хүзүүндээ загалмаатай хүмүүс байна уу? За, баярлалаа. Наад загалмаа чинь танд юунаас ч хамгаалахгүй. Баяртай мэдээ хэлье. Бид нар машин дотор загалмаа тавьжвал аварт орохгүй гэсэн үг биш шүү дээ. Гэртээ загалмаа тавьжвал гэр чинь шатахгүй гэсэн ч үг биш. Уучлаарай би шатах гэдэг юм биш. Эсвэл би таныг аварт оруулах гэдэг ч юм биш. Тийм үү? Бид нар хүзүүндээ загалмаа тавьвал та өвчин тусахгүй гэж бодож байна. Үгүй та тусна. Өвчин тусна. Яагаад өвчин тусдаг юм? Хараал дотор байгаа. Үгүй. Дэлхий дээр амьдарч байгаа учраас. Хүн учраас. Бид нар өвчин тусдаг. Таны ажил бүтлгүүт нь загалмаатай байх дуу. Аа. Яагаад? Та дэлхий дээр амьдарч байгаа учраас бүтлгүүд нь. Та амжилтанд хүрнэ. Бас яагаад? Та дэлхий дээр амьдарч байгаа учраас. Бид нар хараалыг бүтлгүй юм болгонтой холбож удаад байгаа. Оо би өвдчлөө. Яа энэ хараал байна. Бизнес маань бүтлгүүчлээ. Энэ хараал байна. No. Бид нар ингэж харж болохгүй. Бид нар энэ дэлхий дээр амьдарч байгаа бол бид нар бүтлгүүдгүй байна. Бидний гаргаж байгаа буруу зөв янз бүрийн сонголт шийдвэрээс болж бидний хийж байгаа зүйлс нь амжилтгүй явах үеуд байна. Бидний эрүүл мэнд өвдөхгүй байна. Яг энэ бид энэ дэлхий дээр төгс биш дэлхий дээр амьдарч байгаа учраас. Харин Библийн дагуу жихэн хараал гэж юу гэж энэ бол Бурханаас үр тусгаарлагдах нь энэ бол хараал юм. Энэ бол аимшигтай хараал. Бурханаас үр тусгаарлагдах гэдэг бол Бурхангүй хаягдах гэдэг бол тамд мөнхөд амьдрах гэдэг бол энэ бол жихэн хараалын тухай ярьж байгаа. Өнөөдөр маш олон хүмүүс нөгөө хараал ерөөлийн тухай яриад нэг жоохон бүтлгүүдээр ингүүл хараалаа за хараалаа яа хаан таслуулах уу? Тэгээ хараал тасалдаг нэг хүн тэн сууж. Яасан гэнэ за сонсъё. Өөрөө ингэж бүтлгүүдсэн. За ер нь өөрөө жоохон ингэж ядруухан яваад байгаа юм биш үү? Ойлгосон. Хараал. За тасалж игээ. Эцэг минь таслах гэдэг тийм. Үнэндээ та амжилтгүй явах үе байж болно. Та ядруухан ч явах үе байгаа. Та өвдөх үе байна. Та бас эрүүл байх үе байгаа. Та ядуу амьдарч болно энэ дэлхий дээр. Яг би зөвшөөрöd байгаа юм биш л зүгээр мэдгүй ямар учир шалтгаан бүм та дутагдаж амьдарч болно. Яг бид нар энэ төгс биш дэлхий дээр амьдарч байгаа ойлгох. Яг бидний амьдралын гол зорилго маань энэ дэлхий биш шүү дээ. Бид энэ дэлхий дээр хамаг сайхан амьдрал авах гэдэг юм биш. Үндэ энэ дэлхий бол зүгээр дамжин өнгөрөх газар. Бид нар энэ дэлхий дээр хайрлахыг сурч, хаанчлийн төлөө амьдарч, Бурхны зорилго, Бурхны дуулууртай байж, Бурхны сайн мэдээг хүмүүст ярьж, олон мянган сая хүмүүсийг аврах гэдэг бол энэ бол бидний энэ дэлхий дээр амьдралын маш чухал үүрэг маань байна. Бид нар энэ дэлхиээс явж, бид нар Бурхантай хамт мөнхөд байх гэдэг бол энэ бол бидний мөнхийн зорилго. Бурхны мөнхийн зорилго юу гэж бидэнтэй хамт үрд мөнх хамт байх. Үрд мөнх бидэнтэй хамт байх. Тэрс Бурхны мөнхийн зорилго нь бид нар энэ дэлхий дээр саятан болох биш шүү дээ. Та Христ итгэсэн ч вэ, итгэгээгүй ч та саятан ч юм тэр бомцсон ч болж болно. Заримдаа бид нар энэ дэлхий дээр өөрийнхөө хамгийн бест амьдралыг авахыг зорих юм бол магадгүй дараагийн амьдрал буюу таны мөнхийн амьдрал чинь хамгийн муу амьдрал болж хувирж болно. Бурханаас үр тусгаарлагдсан. Магадгүй энэ дэлхийн амьдрал чинь хүний хүсэж байгаа хүний нүдээр харахад хамгийн сайн амьдрал биш байлаа гэхэд харин бидний Бурханд итгэлийн амьдрал маань биднийг энэ дэлхийн дараагийн амьдрал буюу бидний мөнхийн амьдрал үрд мөнх жинхэнэ бест амьдрал руу биднийг дагуулах болно. Тийм учраас ан нөхдөө өнөөдөр бид нар сүмд явж байгаа учраас өнөөдөр Библи уншиж байгаа учраас бид нар зүв байгаад байгаа юм биш. Энэ зүгээр хангалттай биш. Ингээл болоо биш. Харин бидний зүг сэтгэл маань Бурханд үнэнч байна уу? Бид нар өөрсдөө асуух. Би зүг сэтгэл маань миний зүг сэтгэл үнэхээр Бурханд үнэнч байна уу? Хоёрдугаар бид нар 7-гийн 5-аас 7 дээр бас нэг чухал зүйлийг харж байгаа. Иймхээр хэрв та нар замаа болон үйлсээ үнэхээр залруулбал хэрв та нар хэн хүн ба хөршийнх нь хооронд шудраг ёсыг үнэхээр хэрэгжүүлбэл та нар цагаач хүмүүс өнчид билевснийг дарлахгүй энэ нутагт гимгүү цусыг урсгахгүй өөр бурхад руу буюу сүрэл рүү явахгүй бол та нарын эцэг өвөгдөд үрд мөнхөд миний өгсөн нутгаас өгсөн нутаг болох энэ газарт би та нарыг суулгана гэсэн.
Хоёрдугаарт бид нар эндээс юу харж байгаа гэхээр 7 дугаар бүлгийн 5-аас 7 дээр бурханлаг амьдрал бол итгэл үнэмшлийг харуулдаг юм а гэж харж байгаа. Яг энэ үнэхээр гэсэн хэд хэдэн зүйлийн тухай ярьж байгаа. Өөрчлөлтийн тухай ярьж байгаа. Үнэхээр нэгсэндээ хэрэг та нар замаа болон үйлсээ үнэхээр залруулбал хэрэг та нар хин хүн ба хөршийнх нь хооронд шудраг өсөг үнэхээр хэрэгжүүлбэл. Энэ юуны тухай хэлээд. Бурханлаг амьдрал гэдэг бол зүгээр үг хэлээрээ биш. Энэ зүгээр нэг тийм томьёо биш байхгүй амьдрал гэдэг. Сүмд явдаг юм чи энэ хүн бурханлаг юм байна. Таны гаднах байдлаар, таны гаднах үйлсээр чинь дүгнэгддэг юм. Одоо гаднах энэ зан үйл дагснаар чинь дүгнэгддэг юм биш. Харин амьдралын хэв маягаар чинь дүгнэгддэг. Бурханлаг байх гэдэг бол таны дотор байгаа чинь амьдралд гарч байгаа тухай ярьж байгаа. Эзэн хэлсэн тийм үү? Маш тодорхой хэлсэн шүү дээ. Зүрхэндэг бэлхлаар ам ярьдаг юм а гэсэн. Тэгээ модыг үр жимсээр нь таниа гэсэн. Модыг яаж таних вэ? Сайн мууг яаж мэдэх? Үр жимс нь мэдүүлнэ гэсэн. Хүнийг яаж мэдэх? Бас адилхан үйлс амьдралаар нь харна гэсэн. Бурханлаг хүн гэдэг бол үргэлж сүмд явдаг ч юм уу, Библийг байнга уншдаг ч юм уу, эсвэл Библийн сургуулийг олон жил сурдаг хүмүүсийн тухай ярьдаг. Бурханлаг хүн гэдэг бол бурханлаг амьдралтай байх гэдэг бол Бурханы талд шийдвэр гаргаж сурах явдал байна. Бурханы талд сонголт хийдэг хүний тухай ярьж байгаа. Гмийг далдалж, зөвхөн гаднах мөргөл нүдэнд харагдаж байгаа. Тэр зан үйл дээрээ төвлөрөх юм бол энэ нь үүндээ бидний дотор тэр бурханлаг зан чанар байгаа гэдгийг тод илэрхийл болж чадахгүй маа. Нэгсэндээ миний хэлж байгаа санааг олгоо. Бид нэр гаднах мөргөл дээр энэ зан үйл дээр анхаарал авах юм бол ингэснээр бид бурханыг намайг таалчна гэж бодж бол та энэ дүрчнэ. Яг л бурхан хүнд ч хуурдахгүй маа. Бурхан бүхнийг мэднэ. Бурхан таны зүрхийг мэднэ. Бид нар амаараа хичнээн гоё бурханд хэлж болно шүү дээ. Бурхан I love you гэж бид нар яриад байж болно. Би танд ингэж хайрлаж байгаа. Би танд иймж одоо сайн бурхан таны үгийг би одоо зүгийн бал мэт таны үг хүслээ гэж одоо Библийг шиш татж аваад ярьж болно гэсэн. Харин гэтэл яг таны амьдрал тийм байгаа юу? Үнэхээр бурханы үгэнд та тэгж дуулууртай хандж байгаа юу? Фарисеучуудын хөрөнгнөөс болгоомжл гэж эзэн Есүс хэлсэн. Өөрхөн дагалдаг ш. Ягаад фарисеучудаас болгоомж гэж? Фарисег бол тухайн үеийн шашны бүлэгэл байсан. Шашны хүмүүс тэд нар маш шашинлаг хүмүүс байсан. Тэд нар бурханы үгийг маш гайхалтай мэддэг хүмүүс байсан. Гэхдээ тэднийг ягаад эсгдэг хөрөнгө гэж хэлсэн бэ гэхээр тэд үнэндээ бурханд хайртай учраас түүний үгийг дагаж дуулууртай байхыг зориогүй маа. Тэд хүмүүст харуулахын тулд. Тэм учраас Лук номдоор өгүүлсэн тэр залбирлын тухай байна. Нэгэн фарисей хүн сүмд орж ирээд яг юу гэж залбирсан бэлээ? Фарисей хүн орж ирэнгүүтээ ингэж хэлсэн байгаа. Эзэн минь ээ, бурхан минь ээ, би эдгээр татвар хураагч бол нүгэлтнүүдээс би илүү юм аа. Ягаад гэвэл би 7-д 2 удаа би мацаг барьж, би халуун ногооны хурд 11-ийг танд өргөдөг. Би энэ муу сайн юмнуудаас би илүү юм аа. Тэд нар үргэлж хүмүүст харагдаж, тэдний залбирал нь бурханд биш, хүмүүст зориулсан залбирал байсан. Тэд үргэлж хүмүүсийг тэднээс дор гэдгийг мэдүүлэхийг гэж. Өөрсдөө хүмүүсээс илүү гэдгийг мэдүүлэхийн тулд тэд олон нийтийн газар чанга дугаар залбирдаг байсан гэж Библи өгүүлсэн. Гэтэл нэгэн татвар хураагч сүмөр орж ирээд үүдэн зогсоод гэж. Тэр дээшээ ч хад зүрхлэхгүйгээр гэсэн. Бурхан гэж дээшээ ч хад зүрхлэхгүйгээр тэр чэйжэд хэлсэд гимт нүгэлт намайг уучлаач гэсэн. Тэгээд Есүс хэнийхэн залбирлыг бурхан сонссон бэ гэж. Бүгд л мэдчихсэн. Мөн мэдээж гим нүглээ улаас үнэхийг сонссон. Бид нар маш олон юм мэддэг, харин яг бид нар хийдэггүй. Таны мэддэг байх гэдэг чинь нэг хэрэг, харин мэддэг зүйлээ хэрэгжүүлэх гэдэг чинь шал өөр төвшингийн тухай ярьж байгаа. Би ийм хүмүүст олон таржсэн л да. Ялангуяа ингээл гэр бүлийн маргаан дээр ч юм уу янз бүрийн харилцааны асуудал болохоор чи энийг чи ингээд одоо би мэдээж би хизээч хүмүүс шин юм ярьж зөвлөх юм байхгүй шээ. Шин юм ерөөсөө байхгүй. Дандаа л яг амьдрал бүгдээрээ л туулж үзэж байгаа зүйл юм. Тэгээ би ингээ хэлдэг байхгүй. Эн чинь ингээд байгаа юм биш тэр басаар мэдчихэж байгаа л. Энийг ингээд харин мэдчихэж байгаа. Гэхдээ чи тэгээд наадах хийгээч. Харин хийж чадахгүй. Тэр чинь л асуудал болоод байна. Тэр мэдчихэж байгаа зүйлээ хийхгүй байх гэдэг ерөнхийдөө үндсэн хоёр шалтгаал байгаа. Нэг бол өөрийнхөө бардан занг дийлэхгүй байгаад байна. Тэ нэг бол нөгөө бол яг мэдчихэж байгаа зүйлдээ итгэхгүй байгаад байна гэсэн. Ийм хоёр шалтгаанаас болж хүн хийдэг. Нэг бол бууж өгч чадахгүй байна. Дотор хүнээ дийлэхгүй байна. А нэг бол итгэхгүй байхад. Үнэхээр энэ ингэж хийх нь зөв буруу. Тэгээ бурхны үгийг зүрх сэтгэлээсээ дагахгүй байж түүнд итгэдэг гэх нь худал юм аа.
Мэдээж сүнслэг өсөлтөд цаг хугацаа хэрэгтэйг бид нар мэдчихэж байгаа. Энд л мэдчихэж байгаа, бид бүгд мэдчихэж байгаа. Тэгэхээр энэ талаар хэлээгүй л. Тэгсэндээ сүнсээр дөнгөж өсөж байгаа хүмүүс Бурхны өмнө дуулахгүй байгаа л унж босоол тэгээд суралцаад өсөөл явж байгаа хүмүүс. Энэ бол цаг хугацаагаар хүмүүс ингэж явагдах болно тийм үү? Суралцсан мэдэн эзэн дотор өсөх болно гэсэн. Харин өнөөдрийн тэр Иремья Израильчууд цанд шилж байгаа зөвхөн Бурхныг таньж мэдсэн, өөрсдөө Бурхны ард түмэн гэж мэдсэн тэр хүмүүс цанд шилж байгаа. Тэд нар юу одоо Бурхан юу гэж хэлснийг сонссон, юу хийхээ мэдсэн. Гэхдээ хийхгүй байгаа хүмүүс цанд шилжсэн. Тэгвэл энэ хоёрдугаар хэсэг биднээс яг юу харж байгаа вэ? Бидний өдөр тутмын амьдрал, ажил, харилцаа Бурханд таалагдж байна. Би үнэхээр тэр бурханлаг амьдралаар амьдарч чадж байгаа. Миний амьдрал одоо бурханлаг амьдрал маань итгэл үнэмшлийг минь харуулдаг юм а гэж бусдад харуулдаг. Нэгсэндээ уулан дээр баригдсан хот шиг уулан дээр баригдсан хот гэдэг нэг санааг та ойлгож байгаа. Нэгсэндээ хинч харнаа л гэж ил байхгүй. Нуугдах юм байхгүй. Өнөөдөр та яа бас нуугдах юм байхгүй амьдралаар амьдрах. Бид нар хүмүүсийн ил байгаа. Хүмүүсийн ил байгаа. Нуугдах юм байхгүй. Бид нар өөрсдөө хүмүүст Христ итгэж гэж хэлсэн бол бас нуугдах юм байх. Бүгд таныг харахад Христ итгэж хүмүүс харж байгаа. Одоо энэ итгэж хүн яах вэ гэдгийг харж байгаа. Одоо бид нар албан байгууллагаараа гарч шоудчихэд энэ итгэж одоо яах нь харъя. Энэ итгэж гэсэн харъя. Хэрхэн шоудах нь. Хэрхэн уух нь. Манаас өмнө нэг залуу ирээд тэгсэн байхгүй. Натаа уулзаар ингээл асуугаал байсан. Манаас өмнө ер нь яад гэсэн байгаад би яриад манаас өмнө яг ямар урсгалч хийм бэ ингээл евангели протестант евангелийн урсгалсан гал. За тэгэл манаас өмнө яах вэ хүү гэл. Тэгээ католик нь яад ингээл. За католик нь юм. Тэгэл ярьж яснаа сүглээ. Би яриа хүнд газарт нь ороод ирчих гэсэн. Би яриа хэцүү газарт нь ороод ирчих. Тэр католик шин тамхиа татаал тэр чи ариг мариг уугаад яваад ээж болтгийн билээ ч пастор текс. Харин тийм яг католик хүмүүс бол тийм байдаг л даа. Харин бид нар чинь тийм биш байхгүй. Бид нар чинь аль болохоор муу зуршлыг ялж яг гэвэл бидний бие чинь бол Бурхны орших дугуйн шүү дээ. Тийм учраас бие зөв Бурхны зөв авч явах. Энэ бол одоо зан чанар хандлага зөв амьдралын тухай ярьж байгаа. Тэгээ бид нар бол энэ талдаа зогсож юм гэсэн. Харин би явж байгаад нэлээ хатуу талдаа л ороод ирчлээ те. За одоо дүүрсэх гэсэн. Тэгээ одоо хүртэл явж байгаа л да. Одоо тэгээд муу зуршлуудаас салж малаад үнэхээр гайхалтай үлгэр дуурал үзэж явж байгаа. Тэгэхээр Бурхныг мэддэг хэрнээ түүний үгийг сонссон хэрнээ бас юу хийх ёстойгоо мэдсэн хэрнээ үл ойшоо өөрийнхөө амьдрч буй хүмүүс хандаж Иремья хэлж байгаа. Тэрнээ татчих. Тэгэхээр бидний өдөр тутмын амьдрал маань бурханлаг амьдрал байж чадчихэв үү? Бидний харилцаа Бурхан таалагдж байна бусдад харилцаа. 3 дугаарт нь бид нэр Иремья 7-гийн 8-аас 10 дээр харж байгаа. Ингэж хэлсэн байна. Үзэгтэн та нар ямар ч хэрэггүй хуурамч үгэнд найдаж байна. Та нар хулгай хийж, алж, завхаарн, хуурамчаар тангаргалж, баал дахил өргөн, өөрсдийн мэддэггүй өөр бурхтын араас яваад дараа нь ирж нэрээр минь нэрлэгддэг энэ өргөөнд миний өмнө зогсоод эдгээр бүх жигшүүр зүйлийг хийхин тулд бид аврагдсан билээ гэж хэлдэг гэсэн. Энэ 8-аас 10 дугаар хэсгээр бид нар юу харж байгаа гэхээр биднийг төөрөгдүүлдэг хуурамч итгэлийн тухай ярьж байна. Хуурамч итгэл. Хэрвээ бидний он сургаал буруу байх юм бол бидний амьдрал буруу байх болно. Бидний амьдрал буруу байх юм бол бид нар буруу он сургаалыг хүмүүст түгээж байна гэсэн. Яг саяны тэр нэг католик энэ гэж ярьсантай адилхан жишээ. Манаас өмнө нэг залуу бас ажилд ороод ингээ нэлээд итгэвтэй сайн байгаад тэгээд албан байгууллагын хамт ууж мохор уухгүй байсан. Тэгсэн чинь нэг нь тэгж хэлсэн. Гэхдээ тэгэл манад өмнө бас итгэж мэтгэж гэл хүмүүс байсан. Бүгдээ л ууддаг штеп. Буруу он сургаалтай хүн буруу амьдралын хэм маягтай болж байгаа гэсэн. Буруу амьдралын хэм маягтай бол буруу үлгэр дуурайл буруу ойлголтыг хүмүүст өгч байгаа. Зарим хүмүүс ингэж үздэг. Энэ одоо ийм номлол явдаг. Юу гэж явдаг вэ? Бурхан бүх хүн тарьт учраас бүх хүмүүс аврагдана. Хинч там руу орохгүй. Бүгд аврагдана. Тийм учраас айх юм байхгүй. Зүгээр өөрийнхөө бодлоор амьдр. Өөрийнхөө зүрхээ даг. Энэ бол буруу гаж сургаал. Библиэр хэлсэн л дээ Бурхан хүн төрлөختөнд хайртай учраас хэлсэн. Бурхан хүн төрлөختөнд хайртай гэж хэлсэн гэдэг маань нэгснэ биднийг Бурхан байгаагаар нь хайрлсан гэдэг маань биднийг бас байгаагаараа үлдээрэй гэсэн санаа агуулаагүй шүү дээ. Яагаад гэвэл хэрвээ биднийг Бурхан байгаагаараа үлдээхийг хүссэн бол бидний Христ дотор шинэ бүтээл болоо гэж хэлэхгүй байх байсан. Ингэж хэлэх байсан маш тодорхой. Яагаад Бурхан бол маш тодорхой Бурхан шүү дээ. Бурхан тийм эргэлзээтэй Бурхан биш яг. Бурхан ийм Бурхан биш шүү дээ. Яамаар энэ чи? Яах вэ?
Ямар энэ баталтаа өөрөө л мэдтээ. Хийгээл үз яах нь чи хар. Бурхан тэгэж ингэж бид нар ингэж сордгоо ингэж шалгаж тийм өддгөө. Чи ямар энэ. Хамгийн хэцүү одоо хоолны сонголтын дээр ялангуяа гэрт нэг хоол хийх гээ яриа болдог шүү дээ. Эхнэр ингээ асуудаг шүү дээ юм уу. За та нар эхнэрд асуудаг юм уу? Манай эхнэр надаас асуудаг байхгүй. Ямар хоол идэх вэ? Манай эхнэр ямар хариулт хамгийн муу хариулт вэ гэхээр ямар ч хамаагүй гэж хэлэх хариулт гэнэ. Энэ хариулт хамгийн муу хариулт гэдэг чинь. Ямар хоол идмээр нэгэхэд тодорхой юм хэлчих нь эхнэрт амар байдаг юм байна л да. Тэрийг хийхэд. Цөв идэх бол цөвнгийн хийчихье. Хавирах чанаад идэв. Хавиргын чанд чиж гэдэг юм уу? Энэ амар. Тэгээ ингээ асуугаар тэг чи ингээл зандаа бөөн яриа болж байгаа шүү дээ. Ямар хоол идэх вэ? Харин ялан ч яах вэ? Ер нь бол би болохоор уул нь хилээд байгаа нь эхнэрийг ингээд хамгийн өөртөө амрыгаа хийжээсэй гэж бодоод хилээд байдаг. Юу ч яах вэ гэд хилээд байдаг. Гэтэл эхнэр маань болохоор намайг бодоод байдаг. Яг нөхрийнхөө хүсэж байгаа хоолыг хийгээд өгчмөр бодоод байдаг. Ингээд хоёулаа дотроо сайхан бодолтой. Гэхдээ хоёулаа ам дээр ингэ зөрлөлдөд байдаг. Юу ч яах вэ гэд юу ч яах вэ гэж үгүй. Чи ямар хэцүү ядаргаатай юм бэ? Чи нэг юм юу идмээр байгаа юм бэ? Юу ч яах вэ гэд. Юу ч яах вэ? Чи идэх юм хэлжилтэйг. Гэхдээ чи хийх юм хэлжилтэй гэд. Ийм гата үл ойлголцол нэлээ явдаг тийм үү. Тэгэхээр ер нь тэн тодорхой байвал тэ юу идмээр байна? Тэрийг идмээр. Энийг идмээр. Тэгээ тэрийг идмээр. Угсаа тэр чинь тэгвэл байхгүй. За материал байхгүй. За тэгвэл өөр юу хийж болох вэ? Ингээ юм цаашаа явах нь шүү дээ. Агуул гэхдээ хамтдаа олж байгаа байхгүй нэг. Бурхан тийм биш ээ л би хэлэх гээд энэ санааг яваад байгаа шүү. Сайн жишээ. Бурхан биднийг яамаар байна? Чи яамаар байна баталтай? Хүмүн зүрхээ сонс, зүрхээ даг. Зүрхээ даг. Чи зүрх яг яач зүрхээ даг. Библи юу гэсэн? Хүний зүрх хуурамч гэсэн шүү дээ. Бид нар үнэхээр зүрхээ даах юм бол тэнэгтэж өгнө шүү дээ. Уучлаарай. Сая тэнэг гэдэг үгийг хаалтан дотор хэлсэн шүү дээ. Та нар зарим сонсоогүй байл. Ер нь сүнслэг хүмүүс сонсдоггүй шүү нэг. Сонсон юм байна уу? За хэдүүлээ өсөх хэрэгтэй юм байна гэж. За бид нар зүрхээ даах юм бол аюулт байдалд орно. Яг зүрх хуурамч. Нэг өдөр гой санагдал, нэг өдөр утгагүй санагдал, нэг өдөр аимшигтай санагдал, нэг өдөр аимшиггүй чин зоригтон болол зүрх. Тэгмээс Библи хэлсэн. Зүрх сэтгэхэд хүний зүрх бол хуурамч юм байна. Окей? Хүний зүрх бол хуурамч юм байна. Өөсөө тэмчээс бид нар зүрх мөргөө даах биш, Бурхны үгийг даах тухай сурах хэрэгтэй. Тэмчээс өнгөрсөн 20 гаруй жилийн туршид энэ тайзан дээрээс бид нар энд номлож ирсэн бүхий л пастор бид нар энийг л хэлээд байгаа. Байнга л энийг л хэлж. Бурхны үгийг дагаач л. Зүрх чинь ямар ч өөрчлөлт орж исэн Бурхны үг өөрчлөгдөхгүй шүү дээ. Бурхны үгэн дээр анхаараач. Бурхны үгэн дээр итгэлээ тавиач. Энд тэднийг төөрөгдүүлсэн зүйл юу байсан бэ гэхээр тэд нар сүмд хурж ирээд яг Ермегийн үед ясгаад сүмд хурж ирээд бид аврагдсан билээ. Нэгсэндээ сүмд хурж ирэл бүх юм цагаатагдаад бүх юм нууцлагдаад тэгээд тэд нар одоо юу гэдэг нь Бурхны хувьд зөвхт хүн болчихно. Тэгээд өршлүүлээд өөрсдийнхөө дураараа амьдрах боломжтой болж байна. Нэгсэндээ юу гэж хэлээ нэхэр нэгэнт уучлагдчих юм чинь өөрийнхөө дураар юу ч хийсэн бай сүмд очиод гой болчих шин. Засагдчих. Сүмд очиод цэвэрлэгдчих. Сүмд очиод залбирал гимшил болоо. Ингэж ярьдаг хүмүүс ба. Нэгэнд аврагдсан бол мөнхөд аврагдсан гэсэн. Энэ теологи онолго л да. Одоо кальвинист онолго. Нэг аврагдсан бол мөнхөд аврагдсан гэсэн. Одоо нэгэнд аврагдсан бол би одоо заавал сүм гэж явахгүй. Гэхдээ бүр манай нэг найз пасторт нэг сүмийнх нэг залуу очиж тэгээ ярьсан. Пастор танаас нэг юм асуув. Тэгээ юу гэж асуусан мэхээр пастор та түрүү номлолтоор хэлсэн нэг аврагдсан бол мөнхөд аврагдсан гэсэн юм уу? Тэгээ нэгэнд би сонгогдоод аврагдсан бол би ерөөсөө авралаа алдахгүй юм байна шүү дээ. Тэ? Пастор би одоо залуу хүн би жоохон шоовж байгаа дэр яа. Тэгээд жоохон настаа болохоор хурж ирээ. Тэгээд ингээ ер нь бурхан дүүлчихээ. Тэгэхгүй одоо ингээд найз нөхдийг харахаар гой харагдаад байгаа байхгүй. Тэр чинь гой шоовдаад би жоохон шоовж байгаа дэр яа. Тэгэд тухайд нөгөө пастор маань нэг юм хэлж чадаагүй юм байна л да. Ингээд тэгээ яг дараа надад хэлж байгаа. Пастор нэг юм болоод би юу гэж хариулах вэ? Тухайд ингээд тулгамдаа тэгээд юу ч хэлж чадаагүй тэгэл за чи тэгээд өөрөө эцэст амьдралаа Бурхны өмнө хариуцлага тооцож та гэж хэлэл орчихсон шүү дээ. Тэгм яг ийм тохиолдолд миний надад байгаа хариулт бол ерөнхийдөө их ойлгомжтой. Хэрвээ та тэгж бодож бол угаасаа итгээгүй л гэсэн үг. Итгээгүй. Хэрвээ та үнэхээр Бурханд итгэсэн бол та тэгж бодохгүй л гэсэн. Яг тийм бодол ирсэн ч гэсэн та тэрийг ялах болно гэсэн.
Бидэнд янз бүрийн бодлууд орж ирдэг үст. Янз бүрийн гим нүгэлтэй бодол, янз бүрийн хар санаатай бодлууд, үзэн ядал, янз янзын бодол орж ирдэг. Гэтэ орж ирсэн бодол болгондоо бид нэр тэрийг хийчихье стад. Ингээд аврагдсан чи мөнхөд аврагдсан. Бид нар Бурханаас имээдэг байхгүй. Энэ буруу бодол шүү дээ. Ингэж болохгүй гэдэг. Хэрвээ ямар ч тийм шүүлтүр байхгүй, буруу зөв ямар ч ялгаа байхгүй, тэгж ялгаж шүүхгүйгээр таны дотор одоо стажиг завхаарч. Одоос архитчихнаа. Хөвтлээ архитнаа. Нэгэнд аврагдсан чи хэвээр яа гэмбэ гэж бодож ивэл угсаа танд итгэл байхгүй. Бурханаас юм хэмээлт байхгүй. Израильчууд яг тухайн үед яг тийм байсан. Евдаачуудад хандж хэлсэн Евда. 3 дугаарт нь яг түрнэс үжигдэн та нар ямар ч хэрэггүй хурамч үгэнд найдаж та нар хулгай хийж алж завхаарн нэгсэндээ гим нүглээ хийчихэд тэдэн дотор ямар ойлголт байна? Буруу онол сургаал яваад байна гэсэн. Сүм дээр очих юм бол болчихно. Тэгэхээр сүмээс гадуурвал юу ч хийсэн боллоо гэж. Энэ бол зөвтгөл биш. Энэ бол залмих. Бурхныг хуурах гэдэг шүү, заллах гэдэг шүү. Өөрийнхөө дураар амьдарч. Тэгээ хуржингүтээ, сүм хуржингүтээ би гимсэж яана гэд бүх юмыг сайжруулчихна, засчихна. Бүгд хэд юм болох. Нэгдүгээр тэрүү та үнэхээр Бурханд итгэжээвэл та гим нүгэлтэй замыг сонгохгүй байхад суралцах хэрэгтэй болно. Яг та имэн нүглээс та өөрийгөө хамгаалах гэж зорино гэсэн. Хоёрдугаар та нэг юм ойлгох хэрэгтэй. Та хизээ Бурхан руу явахыг мэдэхгүй учраас та өөрийгөө залуу насаараа зугаасч жагаад ирье. Хизээ явах юм бүм. Бидний зарим энэ дэлхий дээр төрөөл өөд болдог. Зарим маань энэ дэлхий дээр 9 сар амьдардаг. Зарим маань 9 жил амьдарна. Зарим маань магадгүй 90 жил амьдарч бол. Хүн болгон энэ дэлхий дээр хэдэн наслаа мэдэхгүй. Та өөртөө тийм итгэлтэй байна гэж үз. Яг Бурхан авахын өмнөх нь би шууд сүмдөө яваад жихий итгээд явна. Яг хизээ та мэдчихэж байгаа юм уу? Бид зөв зүйл хийхгүй байж зөвхөн гаднах мөрөглөөр өөрсдөө зөвтгөж болохгүй л гэдгийг бид нар саяны энэ 8-аас 10 дугаар ишлээс харж байгаа. Завхаараад, буруу зөрүү яваад ингэчээд зүр сүмд очиод тэг бүх юм сайхан болно. Мэдээж бид нар эзний өмнө хурж иж гимших үе байна. Бид нар гим нүглээсээ ирэх. Тэгэхээр гим нүглээ давтахгүй байх суралцах гэдэг бол өнөөдөр Христ сүнслэг төлөвшлийн маш чухал хэсэг байгаа. Би дахин хэлье. Та нүглээс айхгүй байх юм бол нүгэл үлдэхээс айхгүй. Таны дотор итгэл байна уу гэдэг дээр маш том анхаарлын тэмдэг байна. Итгэл байгаа юм. Та нүгэл хийж бүтэн зэдэр очиг гимшээд болчих штэ гэж бодчих бол та үнэхээр Бурханд итгэжсэн үү? Та буруу он сургаалтай яваад байгаа юм биш үү? Хамгийн сүүлд нь 4-т нь 12-оос 15 дахь ишлэл. Нэрийнхээ оршихуун газар болгон анх би Шилог сонгосон. Тийш одоо очиж миний ард түмэн Израилийн муу муухай явдлаас болж тэр газар юу хийснийг минь хар. Эдгээр зүйлийг үлдэж байхад чинь би та нарт байн хэлж байсан. Та нар сонсоог. Би дуудаж байсан. Та нар хариулаагүй гэж эзэнт хунхаглаж байна. Тиймээс та нарын итгэдэг, нэрээр минь нэрлэгддэг өргөөнүүдэд мөн та нарт болон та нарын эцэг хүүхдэд миний өгсөн газарт ч тэр Шилолд үйлсний адил би үйлдэнэ. Та нарын бүх ах トゥ Ефраимийн бүх үр удмыг гарган хайсан шиг би та нарыг нүднийхээ өмнөөс зайлуулж хайна гэж хэлээ гэж Иремяд эзэн хэлсэн байна. Энэ маш хатуу үгнүүдийг хэлсэн байна. Яг энэ 4 дахь хэсэгтээс 12-аас 15-аас бид юу харж байгаа гэхээр Бурханы хилэн ирдэг юм а гэдгийг хэлж байгаа. Бид нар Бурхан хязгааргүй хайрын Бурхан, тийм Бурханы хайрын Бурхан мөн. Гэхдээ бүх юм цаг хугацаа байгаа. Бурхан танд хайртайч Бурханы бас хилэнгийн өдөр ирнэ гэдгийг бүү мартаа. Бурхан бидэнд хайртай байна гэдэг нь Бурхан шудраг бус болно гэсэн үг биш. Бид нар заримдаа хүүхдтэй хайртай, хитргийг хайртай гэж бодох үедээ шудраг бус болдог баг. Харин Бурхан тийм биш. Тэр бидний дээр өөрийн хилэнгээ буулах өдөр ирнэ. За ингэж өнөөдөр би та нарыг айлгаад л цаастаа Бурханы хилэн ирэхэндээ яаж буух юм бол доо гэж нүдэ ханаад би онцгойлон Бурханы хилэнгийн өдөр гэж ярихдаа түүний дахин ирэлт ба шүүлтийн өдрийн тухайд тодорхой ярьж байгаа гэдгийг та ойлгоо. Эзний дахин ирэлт ирнэ. Эзэн Есүс Христ ирэх болно. Бид нар ирэх 7 хоногт түүнийг амилсан гэж бид нар түүнд талархлыг өгөх гэж байна. Түр амилсан эзэн маань эзэн лүү өргөгдсөнийхаа адил тэр дахин ирэх болно гэж Библи бичиж үлдээсэн байна. Тэр дахин ирэх үед үгсэн амьд бүх хүмүүсийг шүүх болно гэсэн. Энэ үед Бурханд итгээгүй хүмүүс түүний хилэнг амсах болно. Бурханд дуулуургүй байсан хүмүүс түүний хилэнг мэдэх болно. Бурханаас үр тусгаарлалт болно. Харин
Бурхан дуулууртай байсан. Түүнд итгэлээ тавьсан хүмүүс түүнтэй үрд мөнхд хамт байх болно. Тэр гинт хилэнгээ буулгахгүй. Яг гэвэл сая хэлсэн ба энэ хэлсэн баг. Би та нарт хэлсэн гэдэг. Израилийн муу мухай явдлаас болж тэр газар юу хийснийг минь хар. Эдгээр зүйлийг үлдэж байхад чинь би та нарт байнга хэлж байсан гэсэн. Та нар сонсоогүй. Би дуудаж байсан. Та нар хариулаагүй юм гэсэн. Эзэн бидэнд өөрийнхөө үгийг өнөөдөрсөн хэлж байна. Өөрсдийнхөө зур гаднах мөргөл зөвхөн цуглаанд явдаг гэсэн энэ ойлголтондоо бүдвшгэлээ. Харин зүрх сэтгэлээрээ Бурханд та үнэнч байна уу? Зүрх сэтгэл чинь Бурханд үнэнч байна. Сүм дэрэгтээ зүрх сэтгэлээ дагаж ирж байна. Эсвэл хүмүүст харагдах гэж ирж байна. Итгэл чинь таныг бурханлаг амьдралаар амьдруулж байна уу? Эсвэл та бусдаар хүндлэгдэхийн тулд бурханлаг дүрийг эсгэж байна уу? Та гим нүглийг өөрийнхөө амьдрал зөвшөөрж байна уу? Эсвэл гим нүглээс та татгалзаж байна уу? Бид үнэхээр Бурханыг сонсож байна уу? Бурханд үнэнч байхын тулд бид зөвхөн гаднах зан үйл, мөргөл биш. Харин зүрх сэтгэлийн гимшил, дуулууртай байдлыг тээж амьдрах хэрэгтэй юм. Олон удаа итгэгч нар ингэж асуудаг баг. Би яг энэ үгийг дагах ёстой юм уу гэж. Хэрвээ дагах ёсгүй байсан бол энэ яагаад бичигдэнэ гэж. Энэ яагаад хэлэгдэнэ гэж. Заавал гимших албатай юу? Яагаад гэвэл Библи гимших гэж хэлсэн. Бурхан яагаад хэлсэн? Өнөөдөр бид нэр хаанчлын өргөөгөө барья гэж залбирч байна. Бүгдээрээ итгэгч нар маань ямарсан эхний ээлжинд бол 460 сая төгрөгийг амлалтыг өгч байна. Одоо бас 200 сая төгрөг бол бас биднэрт ингээ орж ирсэн мөнгө байгаа тийм үү. Тэгээд 460 сая төгрөг. За ингээд бодох юм бол бидний нийт одоо залбирч байгаа мөнгөний маань 10% бол ингээд амлалтаар болон бодитоор орж ирсэн байна. Бид нар яагаад энийг хийгээд? Ингээ хийчих гой харагдах гээд байгаа юм. Хүн болгон тэр амлалтын хуудас аваад бүглээд болохоор би бүглэхгүй болохгүй гэж бодсон уу та? Яа энийг тоо бичээд шууд ингээ гарын сүмсээ өгчихъя. Тэгэхгүй л ингээ нөгөө бүсийн пастор хараад ах шүү. Юм хийхгүй бол нэг инээдтэй юм байна. Нэг сүм анх удаа цуглаан дээрээд тэг өргөлийн цаг болоод өргөлийн уут ингээ дундуур нь явсан юм л. Нэг манай сүм дээр болоогүй л өөрсөн бол. Тэг өргөлийн уут явсан юм. Тэг хүмүүс ингээ гараа хийгээд байсан юм. Тэг шинэ хүн хараад өсөө нөгөө өргөл авахта тайлбарлаагүй юу хийгээд байгаа тайлбар. Зүгээр ингээ залбираад өргөлийн уут яагаад тэгэл нөгөө дуулаад өгөөмрөөр хайрлагч эцэнд өргөе очилоо те. Тэг дуу муугаа дуулаад гэсэн. Тэгэл нөгөө шинэ хүн ингээл хараад байсан. Хүмүүс ингээл гараа хийгээл. Тэгэл нөгөө чинь ингээс зүгээр гараа хийгээл авсан гэж. Тэгээ дараа нь тэгж байгаа байхгүй. Тэг чинь зүгээр гараа хийгээл авдаг байсан биш үү? Одоо нэг ариусгал явах гэдэг шүү дээ. Аршаа маршаанд тэг хүн гар мараа бүрдэг шиг юм ботсон гинэ. Нэг ариун уутал яваад байгаа юм байна л. Хүн болгон гараа хийгээд дагаал гараа хийгээл авсан гэсэн. Тэгэл явцаа. Тэг чи өргөл өгдөг байсан юм уу гэдэг. Та яг тэгэл гараа хийгээд аваад байна уу? Хүмүүс конвертем хийгээд байгаа учраас та үүдний өгсөн конверт зүгээр хийгээд байгаа юу? Амлалтын өргөл гэж яриад хүмүүс ингээ юм бичээд байгаа ч та амлалтын өргөл. Бид нар хаанчлын өргөөг барих гэж ингэж зорж байгаа маань ингэчих юм бол амьд өгсөн бусад хүмүүдээс илүү гой том сүм байртай болж харагдах гэдэг юм уу? Биднийх гаднах зүйл дээрээ илүү анхаарал байна. Эсвэл бид нэр доторх зүйл дээрээ анхаарал байна уу? Ямар ч энэ жил бид нар энэ өргөөг цааш нь үргэлжлүүлэх нь Бурханы бидэнд өгсөн даалгавар мөн гэсэн итгэл үнэмшлэр бид нар эхлүүлж байгаа. Цааш нь үргэлжлүүлж байгаа. Анх энийг эхлүүлэхэд бид нар яг л адилхан бид нар залбираад бид нар пасторууд хой залбираад эзнээс гуйгаа за энэ бол бид нар барих хэрэгтэй байна. Энд мянган хүний судалтай заал босгох хэрэгтэй байна. Энэ Христийн бие Бурханы одоо хаанчлын сайн мэдээ тэлэхэд энэ өөрөө чухал баасуур болох хэрэгтэй байна. Энэ зүгээр нэг барилгын тухай биш. Энэ бол сүнслэг оршихуйн тухай, сүнслэг өсөлт хөгжлийн тухай. Энэ бол өөрчлөлтийн тухай яриа юм байна. Эзэн биднийг ишээ чиглүүлж яана гэж итгэхэд бид нар ихэлсэн. Яг бид нар зогсон байдалд олон жил болсон. Олон хүмүүс бидэнд л хуруугаа чиглүүлж яас эхлүүлээд дуусгах чадаагүй. Тэгээ зарим хүмүүс бүр юу гэж ярьжсэн гэхэд амьд өгсөн одоо хүртэл байгаа юм уу? Бид нар байна. Цаашаа байна. Цаашаач байна. Биднээс хойшч байна. Эзнийг эртэл байх болно. Халелуя. Амен. Бид нар зүрх сэтгэлээр Бурханд үнэнч байна уу? Эсвэл бид нар зүгээр хэн нэгнийг даган дуурайч байна уу? Эсвэл хэн нэгнэр хүлээн зөвшөөрөх гэдэг юм.
Тэгэхээр төгсгөлд нь хэлэхэд бурханд үнэнч байхын тулд бидний гаднах мөргөл биш, бидний зан үйл биш. Бидний зүрх сэтгэлийн гимшил ба дуулууртай байдал. Үүнийг тээж амьдрах энэ амьдрал маань л биднийг бурханд үнэнч байлгад юм аа. Амен. Бүгд хамт босцгоё. Түрүүний би хараалын тухай ярьсан та нар бас ойлгосон баг. Бид нар яхаа чуулганыхаа ихэнх үед янз янзын имэйлүүдээр үтсэлдэ хийгээл бид нар хооронд зарим зүйлийг за энийг ингээл тэрнээс суралцсан, инээс суралцсан гэх маш олон зүйлийг хийжсэн. Тэгээд цаг хугацаа өнгөрөх тусмаа бид нар илүү бурхныг таньж мэдэж өсөх тусмаа бид нар илүү бас бидний бас ойлголтууд тэлжээд, итгэл маань илүү тэлжээд. Тэгээд хамгийн амжигтай хараал гэдэг бол бурхнаас тусгаарлагдах явдал. Үрд мөх. Энэ бол хараал. Өнөөдөр бид нар энэ дэлхий дээр амьдарч байхдаа амьдралд мань бүтлгүүдэх, янз бүрийн асуудал тулах үед бид нар энэ тэндээ хараалыг хайх биш. Харин тэр бүхнийг давж гарах итгэлийг бид нар бурхнаас авах хэрэгтэй. Би дахин хэлье. Та өвдөн. Би иш үзүүлж байгаа юм биш шүү. Зүгээр бид нар өвдөх үеэр хараагтаад байгаа даа биш. Бид нэр төгс биш биетэй хүн учраас өвчин тусна. Бидний ажил амьдрал бүтлгүүдэх үе байна. Бид нэр төгс биш дэлхий дээр амьдарч байгаа учраас. Харин бид нар юм болгоныг өөрсдөө амьдрал тохиолж байгаа асуудал болгоныг бид нар ямар нэг юмтай холбоод бодоод тэгэл тэрэндээ итгээд л тэрнээс гарах гал. Заримдаа бид нар зарим хүмүүс бурхныг биш муу ерийн сүнсийг тунхаглаад байдаг. Тэнч сүнсний юм харагдаад байна шүү. Энд ч нэг сүнсний юм байна ч. Яг мэдээж муу ерийн сүнсний үйл ажиллагаа хаасаагүй байгаа л да. Халелуя. Эзэн Есүс Христ загалмай дээр бидний хараалыг өөртөө үүрсэн гэсэн баг. Тэгэд биднийг мөнхийн хараалаас чөлөөлсөн баггүй. Мөнхийн хараалаас бид чөлөөлөгдсөн. Тэм учраас энэ дэлхий дээрх амьдрал маань өнөөдөр амжилттай байх, эсвэл амжилт дутуу байх, өвчтөй байх үе, бас эрүүл байх үе, энэ бүхнийг бид нэр туулж гарах, давж гарах тэр итгэлийг эзнээс авах болно. Эзэн идгээдэг. Би олон хүн идэгрэхийг харсан. Савны хавдрын хагалгаанд орно гэж залбируулчаад маргааш нь очсон чинь байхгүй болсон байна пастраа гэржсэн байна. Илгний хавдартай гэж залбируулаад дараа нь илгэнд нөгөө хавдрын эм чинь олоогүй. Маш олон юм тохиолдлыг би харж ирсэн. Гэхдээ бас идэгрээгүй тохиолдлыг би олон харсан. Би өөр дөрөө ч гэсэн харж байгаа. Анөгтөө бүгд эзний ямар ч тохиолдол эзэнд үнэнч байхад бүгдээр суралцгаая. Бурханд үнэнч бай. Бид нар гэр бүл болохдоо эхнэр нөхөр хоёр хоорондоо амладаг шүү дээ. Юу гэж амладаг вүлээ? Баян байсан ч, ядуу байсан ч, өвчтөй байсан ч, эрүүл байсан ч, нөхцөл байдал сайн байсан ч, муу байсан ч чамдаа үнэнч байж эзэн Есүс Христ дахин ирэх өдрийн хүртэл эсвэл энэ дэлхийгээс явах хүртэл чамтай хамт амьдрах болно. Амлалт. Энд ингэж хэлээг. Хэрвээ эхнэр нөхөр ингэж амладаг л яах вэ? Чи үргэлж гоо үзэсгэлэнгээ хадгалаад би үргэлж их мөнгө осоор хിവэрэ байвал хоёулаа хамт байна. Чиний нүүрэн дээр нэг үслээс гараад бол бай. Миний олох мөнгө маань нэг дундраал эхлэх юм бол чи надаас явж болно. Ийм амлалт өгдөггүй үсттэй би үндэ. Ийм амлалт өгөхгүй шүү дээ. Бид нар тэгвэл яг бурханд тийм баг. Өнөөдөр бурханыг зарим хүмүүс яг тийм зүгээр л амжилттай амьдрал юм тулгуур юм шиг л боддог. Бэрд шиг. Амжилтанд хүргэж өгөөч л гэдэг. Амжилтанд хүргэж өгөөч эзэн. Амжилтанд хүргэж өгөөч. Амжилтанд хүргэж өгөөч эзэн. Амжилтанд хүргэж өгөөч. Өө эзэн минь амжилтанд хүргэж өгөөч. Өндөө бидний залбирал бурханаас амжилтыг гуйхаас илүүгээр бурхан би таны дуулууртай дагалдагч чинь байна гэж. Би таны зорилгын төлөө амьдрахад та надад зааж өгөөч. Сургаж өгөөч. Халелуя. Амен. Бүгдээр хамт залбирцгаая. Би таны залбиралд уриалж байна. Та эзэн ханаа залбираар. Яг л сая миний хэлсэн нөгөө эхнэр нөхөр хоёр биеинд амлалт өгдөг чи та бурханд бас хэлээ. Эзэн баян байсан ч, ядуу байсан ч, өвчтөй байсан ч, эрүүл байсан ч. Нөхцөл байдал ямар ч байсан бурхан минь
танд үнэнч байя. Таныг дагая. Ирмэгийн үед байсан Израильчууд Бурханаас урвж төөрсний адил явмааргүй байна эзэн минь. Бүгд хамтдаа залбирцгаая. Бүгд амаа нэгэ залбираарай. Эзний өмнө та хажууд байгаа хүмүүсээ битгий санаа зовор. Зүгээр л эзэн танд хэлээрэй. Их эзэн минь ээ. Намайг сонгосон, намайг дуудсан. Намайг хайрлсан эзэн минь ээ гэж та түнд хэлээд. Түүнд үнэнч байх тухай та залбираарай. Халелуя Есүс эзэн минь. Бид бүгдээрээ санааны залбирanгуйч эзэн минь ээ. Биднийг дуудсан, биднийг хайрлсан, сонгосон Бурхан танд баярлалаа. Эзэн минь бүх алдрыг танд өргөе. Аамен. Бидний бүтээсэн аав минь, бидний хайрлсан аав минь. Бидний өөрийн үгээр ирсэн аав минь. Бидний ирсэн Есүс